Улс хэмжээнд энэ усны асуудлыг шийдэх талаар том төсөл хэрэгжүүлж байсан. За энэ төсөл бол нийт 33 байршилд хэрэгжүүлж чадвал 52 тэрбум метр куб усыг цуглуулах юм боломжтой гэсэн юм төсөл гарч ирсэн. За энд удаагийн одоо засгийн газрын гол төсөлд манай хэрлэн тоон орхон онг гэсэн төслүүд орж байгаа. За хэрлэн тоон төсвийн хувьд бол тэзүүн 2014 онд гараад энийг одоо бонд барих нийт хөрөнгө оруулалт нь 300 сая орчим доллараа гэж гарч ирсэн. За тэгэхээр энэ дээр бол хэрлэн тоон дээр яг нэг хүндрэлтэй асуудал нь хилийн усны хилцээр байдаг. Энэ жилийн бас хилийн усны хилцээрээр энэ асуудал нилээд одоо яригдсан. За энэ дээр бол бас их одоо амжилттай гэж хэлэх боломжгүй байна. Гэхдээ энэ гэрээ хилцлүүд бол хийгдээд явж байгаа. Хэрлэн тоон усны цогцлбор бий болсноор нийт одоо 1.6 тэрбум метр куб усыг одоо хуримтлуулна. За энд бол бид 235 км одоо ус дамжуулах юм 70 чугам хоолоо барина гэсэн нэг ийм төсөл байгаа юм. За хэрлэн тоон төсөл дээр орхон онг төсөл дээр болохоор одоо энэ асуудлуудыг нэлээд одоо яригдчихж байгаа. Тэзүүн бол бас нэлээд одоо хуучирчихсан. Дахиад одоо энийг хийх ийм зүйл байгаа. За оюутлогоо компани бол бас энэ усны төсөл дээр одоо тэзүү боловсруулахаар одоо амлалт өгөөд энэ тэзүүгээ сая 7 сарын 2-нд зарласан 8 сарын 20-нд нээх юм байгаа. Өөрөөр хэлбэл хэрлэн тоон одоо гэсэн тэзүүгийн тодтгол хийсэн ийм тендерийг зарласан. Тэгэхээр энэ тендер зарлагдаад одоо шалгарагдаад энэ одоо нэг жилийн хугацаанд энэ одоо ерөнхийдөө тэзүү хийгднэ гэсэн уг байгаа. Энэ төслүүдээр бол засгийн газраас бүр одоо онцгойлон анхаар дараагийн засгийн газрын хурал дээр бас энэ төслийн одоо дэлгэрэнгүй танилцуулгууд одоо хийгдэх ийм ажлууд байгаа. За Нанцтын 50 бих төрийн нарийн бичгийн дарга хоёрдугаар энгийн микрофоныг өгье. Сэтгэр зүйн асуултанд хариулъя. За 5-7 дулааны захлаа станцын хувьд говийн бүсд байгаа импортоор ирчим хүч авч байгаа хэрэглэгчтэй тэнд дотор уул уурхаан томоохон төслүүд оюутгоо төстэй ирчим хүчээр хангахаар баригдчихж байгаа нүүрсийн технологитой их үсвэр. За бид нар тендер зарласан. За тендерт хоёр компани орсон. За шүүхийн маргаан тендерийн үндлэгээний хорооны дүнд гомдолтой байсан тул шүүхийн маргаан гарсан, шүүх томд мэдүүлсэн. Анхан шат болоод ав заалдагчдын шүүхэн шийдвэр гарцсан. За дээд шүүхэд гомдол гаргацсан байна. Удахгүй одоо дээд шүүхэн шийдвэр гарч энэ төсөл эзэнтэй болж барилга үүсгэхийн ажил эхэлнэ гэж ингэж бодож байна. 450 мегаваттын хүчин чадалтай ийм их үсэр байгаа. За таны сайн асуудаг Өмнө Говийн аймагт баригдах Германы хөрөнгө оруулалттай 102 мегаваттын салхины их үсрийн хувьд засгийн газраас нэмж хариулах уу? За хоёрдугаар энгийн микрофоныг нэмж өгье. 102 мегаваттын хүчин чадалтай 2008 онд тусгай зөвшөөрөл авсан харамсалтай нь өнөөдрийг хүртэл барилга үйлсийн ажлаа огт эхэлдэггүй. За цаасан дээр бол маш олон ажил хийсэн гэдэг тайлгандык хөрөнгө оруулалт бэлэн гэж ярьдаг. Гэхдээ өнөөдөр газар дээр нь яваад очивол барьсан хашаанаас өөргүй нэг юм маргаантай төсөл байгаа. Гэхдээ эрчим хүчний яам эрчим хүчний зохицуулах хороо холбогдох төрийн байгууллагууд бол энэ төсөлд зөвшөөрлийн өнөөдөр 2025 оны 1-р сарын 1-нд хүртэл сунгацсан хэвээрэл байгаа. Одоо зөвхөн хөрөнгө оруулагч нар ажиллаа хийхэд үлдсэн. Ер нь зөвшөөрөл авсан сэргээх эрчим хүчний олон ийм их үсвэр ажиллаа хийдгүү ингээд өөртөө юмаа хийдгүү, үүргээ биелүүлдгүү, бусдад боломж олгодгүү. За энээс болоод ч өнөөдрийн энэ чадлын дутагдлалд орсон нэг шалтгаан байгаа гэдгийг хэлье. За клинтехийн хувьд энэ товч хэлээ. За сэргээх эрчим хүчний төслүүдийн хувьд бол бид хэрэгжиж байгаа төслүүд. За дор чонд гишүүн шатар.